За үндэсний 2 наадамд 5-5 шүгэрсэн 16 бөхөөс сэргээшин шинжилгээг допингийн эсрэг үндэсний төв баяр наадмын бүхэн салбар комисс авдаг. За ингээд энэ жилийн баяр наадам шүгэрсэн 16 бөхөөс 2 бөхөөс нь хориотой төрлийн бодис илэрсэн гэдэг мэдээллийг үндэсний 2 наадмыг зохион байгуулах хорооны бүхэн салбар комиссоос мэдгдсэн. За бүхчүү допингийн асуудал холбогдчиход байхад хариуцсан үндэсний бүхэн албан тайлбар мэдээлэл хийхгүй байх гэж олон нийт шүүмжлэлтэй хандж байгаа. За тэгвэл өнөөдөр Монголын үндэсний бүхэн албаны дэд тэргүү магалж бас цагийн асуудлаар дараах тодруулга мэдээллийг авлаа. Шүгэрсэн 16 бүхөөс 2 бүхэн одоо ийм асуудал орооцолцсон байна гэдэг мэдээллийг аваа сууж байгаа. Тэгээд бид нар бол яг энэ төрийн баяр наадам бол хуулийнхаа хүрээнд зохион байгуулагдана. Баяр наадмыг зохион байгуулах комисс байна. Үндэсний бүхэн салбар хороо үүнийг хариуцж байгаа. А энэ манай зарим бүх сонирхогчид бол жоохон эндүү ойлгоод байдгүй магадгүй. А үндэсний бүхэн холбооны маргаан 18 онд гараад эхлэнгүү түрүү жилээс эхлээд үндэсний бүхэн холбооны одоо тэргүүн дэд тэргүүн хоёр бол уг нь бол салбар хороонд ажиллаж орж ажиллах ёстой байдгийг. Өмнөх хүмүүс бол ажиллаж ирсэн. Нэг нь одоо салбар үндэсний бүхэн салбар хорооны дэд даргаар, нэг нь нарийн бичгийн даргаар ажилладаг байсан. За бүхэн холбооны маргаан шүүхтэр явж байгаа учраас гээд төрийн байгууллагуудаас одоо төрийн албан тушаалтнууд энэ ажил оролцоод 2018 он 19 оны наадмыг зохион байгуулсан байгаа. За төрийн албан тушаалтан хүмүүс одоо ажилтнууд ингээд ажиллаж байгаа. Тэгээд дээр нь баяр наадмынхаа хуулийн дагуу энэ наадмыг үндэсний бүхий баяр наадмын зохион байгуулахаараа оролцож байгаа. Бид нэр зөвхөн нөгөө жаяг дэгийн баг, засуул, хөлийн цэц эднэрийгээ одоо оруулж ажилуулдаг ийм юм байгаа. Тэгэхээр одоо бидний энэ манай зүгээс бол тэнд үндэсний бүхий салбар хороонд ажилласан бас байхгүй юм байгаа. Тэгээ хуулийнхаа дагуу энэ төрийн байгууллагын өмнөөс төрийн одоо байгуулсан салбар хорооны өмнөөс мэдэгдэл хийж бас болохгүй юм байгаа. Ямар нэгэн мэдэгдэл шаардлагыг бол гаргаж болохгүй. Энийг одоо яг л та бүхэнтэй адилхан мэдээлэлтэйгээр ингээл хараал байж байгаа. За өмнөх жилүүдийн баяр наадамд бүхэн салбар комисс үндэсний бүхэн албаны удирдлагууд багтдаг байсан. За харин өнгөрсөн жил болон энэ жилийн баяр наадмуудад үндэсний бүхэн албаны удирдлагууд бүхэн салбар комисс орж ажиллаагүй байна. За учир нь бүхэн албаа маргаантай шүүхтэр асуудал нь явж байгаа учраас ордгүй тухай магалжв цаан ярьж байна. За тэгвэл энэ жилийн бүхэн салбар комиссийн даргаар хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга билгүүн, нарийн бичгийн даргаар тус яамны газрын дарга жанчим дарга зэрэгтэй төрийн байгууллагын хүмүүс ажилласан юм а. За өдгөр хашаат мордлоо.